цахангүй гал уу? Цахангүй гахгүй дээ. Цахангүй гахгүй дээ. Байхгүй. 1 2 3. Сана байна. Мушка байна. Өнөөдөр хоёр paper scissors challenge хийж байгаа. Тэгээд дэвтэр ингээд ямар ч хамгуу зураг зороод тэгээд 2 минут тутам цолино. За тэгээд challenge-аа орцгоё. Ready go. За бид нар одоо юм надаа бэлдсэн. За одоо эхлэе. За 3 толоод зэрэг зурж эхлэе. 1 2 3 Ош. Эй, ямар хурдан 2 минут өнгөрчөө. Гүй зурга. Энд юу вэ? Наад тутан ингээд хувц зурж байгаагүй би энэ төр. Ямар хувц? Яаж ч гэсэн наар зурсан байна. Яг хувц юм уу? Аа. Би бол маш удах хүн гэж бодсон. Айш. Хараа. Би ингээд амлах шиг хүний хувц зурсан. Би бол энэ нарын үргэлжлүүлэлт нар болгоод зураад байгаа үг нь л. Тэгээд одоо хангалттай тагшээ л одоо. Вау. Яа, энэ одоо юу болгоно? Амлах шиг юм байна үстэ. Гол би яг энэгээр амлах шиг зурч чадахгүй. Бүгдийг гаргаад тавьчих уу? Тэг ил. Зэгцэн гинэ. За одоо энийг чи яаж үргэлжлүүлнэ ёо? Юу болгоно? Би усанлаа гайм дуу. Аш. За биний жижигхэн дуусгаж чадлаа. Би араа өмс зурсан. Өвс. Өмс биш. Бот. Тэгээ би энэ нь юу болохыг мэдэхгүй байхаар талааж болгочихлоо. Өвс гоё ягстай. Тэгээ одоо энэ зүгээр биш нөгөө стоп шиг болчихлоо. 1 2 3. Би яах нэг түүний хөл зурж исэн чи чи дараа Сэнийр блоксийн хувц олголт гэвэл би палаж ялгсан чи бүр өөрөө болох юм л да одоо. Oh my god. Хард би палаж юм удаа энэ дээр зүгээ гэж. Би энэ дээр ингээд доотлох үсний дуусгаад тэгээд ингээд гой палаж тахын зурх чийсэн. Энд гонд яг өөр хөтлөд зурх чийсэн. Одоо гонд гоё лод шүү. За одоо дахиад 1 2 3 үүж солих уу? За. 1 2 3. Ара шобо. Шобо. Би надад чинь гол болгоно. Сарын юу дурсай. Би энэ зүгийн үржилүүлээ далавч юу яа тэгээд энэ хоёр ханцгийн зурсан. Йоо. Чи чи өөр хавчаар төсөд. Би ингээд голыг нуур алгаа ярьсан. Гол хавсан. Ингээд гой зурч болоо. Зурж дуусах байсан. Чи гол энэ зурагдаас ямарч хашаа. Хоол өөрийн зурагдах юм. Зурыг гэсэн чи энийг бодчихсан юм аа. За энэ ингээд яг л нэг газар болох нь дээ. Юу болох вэ? Цаг унгахгүй гэсэн те. Холын хажууд одоо хүн живх юм болов уу? Юу вэ? 1 2 3 За 2 hours later. Чи юу зурч вэ? Энэ хоёр мөнгө энэ живжин. Энэ болохоор өгсөн явц юм шиг байна. Энэ болохоор цусх бодож байна. Энэ болохоор өгсөн толгой байна. Энэ нэг нүд бах шиг байна. Энэ бол ус байна. Гэтэ би их муухай зурцсан. Сяра. За ингээд зурга тавуудаа солиход ямар ч гэсэн их гой зург байсан. Тэгээд мөнгөлийн болгосон дараа би болгосон. Тэгэл ингээд явлаа нилээд их болоо та. Тэнгуудаа би одоо энэ цагаан цагаа дүрэн байгаа болохоор аймар том шоу зурга чадлаа. Энэ болохоор дахиад гой хутлагаад, хутлаар гоёгаад. За зурцгаая. 1 2 3 А юу вэ? Би энэ ч дууцаагүй багчаа.
би ингээд сар зурсан. Тэгээд өөрөө дуртай өмдөг зурчихсан чинь болчлоо. Тэгээд би ингээд шоу зурчихсан чинь ингээд нүдэн сонь хөөрцөө шүү гадуур. Дараагийн бичлэгэн дээр энэ үндэ өмснө үү? Айл үуд. Энэ үуд. Тэгэн марцраас уу? Like a two. Ягаад би англиэр хэлэх чинь монголоор дуулаад дуулаа. За, нэг хоёр гурав. Аа, гутлаа зурдгаарай гэх чи. Би нэг жоохон тэнгэр ихлүүлсэн гэсэн болоод гутлаа зурдсан чинь дуусчлаа. Би энэ үед ингээд өмсөж болдог хувц хийчихсэн байхгүй, техколлогоо нүцгэндүү байх гэсэн. Тэгэхээр хувц чинь хуцаа дуусгаад чадсан гоо. Дэм үү. За, эхлэе. Нэг, хоёр, гурав. Би ингээд энийг амар гоё зурчихсан чинь хүлэн болчлоо. Би ингээд жоохон тэнгэр зурчихсан. Тэгэхээр доош тэлэхгүй. Йоо болоо тайвар. Доош тэлээ. Миний чон олчлаа мөр маань. Тэр ингэ зурга дуусчлаа. Тэгээд ийм зураг болсон. Тий, сонсороод яг ийм болсон. Тэгээд энд энэ нь болохоор өөрөө бодлох болгочихсон чинь хурдл гээд гарна ийм болгочих. Ер нь бол гайгүй байд сонирхолтой. За тэгээд энийг ер нь бол гэр бүл найз нөхөдтэйгээ тоглоход их гоё сонирхолтой тоглоом байд. Миний ингэж насаа тавтаад байгаа хэсгээ хасчаарай. Одоо энэ дугаар дуусчихын. Хэрэв манай бичлэг таалагдсан бол лайк хийгээрэй, subscribe хийгээрэй, сонхон дээр дараа. Дараагийн бичлэг бол за түр баяртай.